1 сараас хойш хоригдлол үүсгэж байгаа бичлэгээ цааш нь өргөжлүүлье. Хэрвээ миний бичлэгийг дагаад яваад миний өвгөнд ороод миний туршлагыг судлаад сар болгон нөгөө активист ч юм уу эсвэл өөрөө сар болгон 17 доллар койн хөтлөлт авъя гэдгийг сартанд хэлсэн бол 12 сард нэг сартаа 1 сараас эхлэв. Тэр шинэ үзэж байгаа хүмүүс бас сүүлийн үед миний сувгийг маш их олон шинэ хүн таажаа таньд маш их баярлалаа. Тэр шинэ хүмүүсийг би жоохон төвчмөн тайлбарлаад өгье. За 1 сараас хойш хоригдлол үүсгэж байгаа тийм койн. Тэр жилийн дараа ямар үр дүнтэй нэг үзэх гэсэн бодлоо. Яагаад гэвэл би ямар ч тийм гинтийн их хөнгөн дөрөнгө боргоо ерөөсөө ингээд хамгийн гол нь тогтмол хоригдлолтой байдаг зүйл гэдэг. Тэр Binance-дээр бид нэр тогтмол хоригдлол үүсгэж явж байгаа. За бичлэг үзээгүй тэр хоригдлын бичлэг үзээгүй хүмүүс үзээрэй. Миний юм дээр сувгийн Нямката хийсэн 23 бичлэг байгаа. Миний өөрөө хийсэн бичлэг байгаа. Сар болгон яаж койно хоригдлол үүсгэх вэ? За би саяар нэг койн авч ганцхан койн авч хадгалдаг хоригдлыг хөрөнгө оруулалтыг ерөөсөө зөвшөөрдөггүй. Надад ерөөсөө таалагддаг. Надад болохоор сар болгон хоригдлаа нэмэгдүүлээд явж байгаа юм байна санагддаг. Тэр хэрвээ та нар надтай санал нийлэх юм бол ингээд намайг дагаад яваад байгаарай гэж хэлдэг. За би энэ Binance дээр сар болгоны 10 доллараар биткойн эсвэл BNB гэдэг 2 койн аваад байгаа. Тэгэхээр би сартаа яах нь 20 доллараар одоо хоригдлол хийж шүү дээ. 10 доллараар би биткойн авах нь 10 доллараар би BNB. Тэр миний одоо Binance-ийн баланс нь USDT-тэй байнга байж байгаа. Тэгээд тэр USDT-ээс энэ активист маягаар тийм одоо сар болгоны 8 болтож байгаа байна. За би мэдээж юм сая нөгөө асуудлаас болоод энэ дэлхийн асуудлаас болоод 2 сар 3 сард жоохон авч чадаагүй гэж авсан. Ягаад гэвэл 3 сард хийж байгаа интернет авч чадаагүй таамаглаж. Тэгээд одоо энэ өчигдрийн тийм 8 өнөөдөр ч би 8-нд авсан 2-ыг би харуулчих. За энд 10 доллараар би явсан гэдэг биткойн авсан байна. Энэ харж байна. 4 сарын 8-ны 21 цаг биткойн 10 доллараар ийм хэмжээ. За ардаа нь 3 та. Энэ биткойн арай жоохон бодлоод харагддаг юм байна. Пин биш. Утгаагийн пин нь шинжилэн агийнхан за 0 3 цэгтэй 23 биткойн болох. За BNB болохоор 0.023. Энэ бас хөөрхөн хэмжээ юм яг энэ хоёрын үнийн 43,000 байхад 430 хэвтэй байдаг юм биш үү? Би энийг сая ажилласан. Ингээд зөрж явдаг юм. За юу аниудлаа үүсгэн ингэж харьцаа ингэж харагддаг юм биш үү? Юм. За тэгэхээр би сатош болохоор юу 2300 сатоши за энэ хатган дээр харин 233 BNB 2 сая 336 BNB хатгаж авсан. Тэгэхээр би энийг сар болгон хатгаж авч байгаа юм. Одоо хэдүүлээ нөгөө би танд зааж өгсөн шүү дээ. Coin market дээр яг авсан койнуудаа сар болгон тэмдэглэж бичиж яваад байгаа. Тэгээд яг 8-ны өдөр яг 8-ны өдөр хатгалгүй тэр өдрөө эсвэл та нар ямар өдөр тааруулсан тэгээ яг тэр өдрөө тань чинь ямар байна гэдгийг харж байгаа бичиж яваад байна гэсэн. За одоо би тэрийг харуулъя. За одоо ингээд би ингээд бичсэн байна тийм үү? 1 сарын 7-нд би 443 доллараар авсан тийм үү? За 2 сард болохоор 401 доллараар. За 3 сард болохоор чинь биткойн унсан шүү дээ. Ер нь бол койн өмнө унсан. Тэгэхээр 386 бий байсан. Авсан. Тэгэхээр хавтаа энэ тоон нэмэгдэж байгаа гэсэн 0.023 байсан бол одоо ингээд 300-аас 400-аас доош ороод ирж байгаа. Акт дээр нь ингээд 5 гээд 0.02 5 2 сая 585 гэдэг ингээд тоон нэмэгдэж байгаа. Бид нэр та нарт миний зөвсөн юм болох нь хамгийн гол нь
coin дээр тоон очих гол байдаг. Тэгээ $10 авч байгаа боловч ханшаас шалтгаалаад хэдий ч бид нар их хэмжээний coin цуглуулж чаддаг. Хэдий ч бид нар үн өсгөх зэрэг хэдий ч гайгүй сайн үнээр зарна гэсэн. Бид нар ч тоогоо нэмэгдэх юм байна. Тэгэхээр мэдээж хэрэг энэ бол автоматар авч байгаа учраас учраас би мэдээж хэрэг энэ үнийг хараагүй. Ялангуяа 3 сар болны ерөөсөн үнийг хараагүй ерөөсөө байгаагаар тэр үед намайг байхгүй хогоор авсан. Нэг л харсан. Тэр 3 сар хэрэг би боломжтой байсан бол дахиад нэг $10 аваад авах байсан бай. Яг би үнэн үг юм шүү дээ. За одоо дахиад өссөн байна. 424.92 дээр сайн 8 авч. Өнөөдөр би 10 тэмдэглэсэн шүү. Энэ талынх нь автан зэрэг 8-нд авсан мөртлөө би энэ coin market дээр тэмдэглэсэн өдөр нь өнөөдөр хэлбэл 10 тэмдэглэж байгаа. Уг нь бол 8-нд тэмдэглэсэн. Тэгээд би 8-д орж чадсангүй. Тэгэхээр бас та нарт жоохон. Уг нь яг 8-нд тэмдэглээд яваад байвал үнэн маань яг зөв гэх юм аа шүү. Тэрийг та нар сайн анхаараа. Ерөөсөө яг 8-нд нөгөө хэдэн цаг тааруулсан гэдэг. Яг тэрнийхэн дараа ердөөс 15 минут ороо 10 минутын дараа ороод энэ дээр биччихсэн. Тэгвэл арай зөв бүр нарийн гарна гэсэн үнэн. За тэгэхээр одоо би ингээд 4 сар авахтаа 4 өөр үнэ авсан биш үү тийм үү? Тэгэхээр энэ 4 үнийгаа би 4 тэнгийн үнээр дундаж үнэ гаргана гэсэн. За одоо би танд харуулъя. За одоо жишээлбэл би хамгийн их 440 За тэгэхээр миний энэ юу гарч ийн гэсэн үг. Ураад арчсан. Одоо энийхээ хэлбэрээ хэлсэн. Тэгэхээр одоо ингээд 413 болтон зэрэг миний дундаж үнэ болж байна гэсэн. Тэгэхээр ер нь миний авсан бүх coin-уудын яг 413-аар авсан гэсэн байна мэдээсэн. Тэгэхээр 413-аас бид нэр ийм бүх хөдөлж авсныгаа дээш нь зарж иж авшиг гарна гэсэн. Энэ 443-аас дээш 413-аас дээшээ зарах юм бол ашиг гарна. Тэгэхээр би одоо мэдээж хэрэг энийг зарахгүй. Тэгэхээр нийтдээ 4 сар гэдэг чинь бид $40 гэсэн. Тийм 413-аас одоо энэ бүх артал дээр байгаа авсан юм coin-уудаа бүгдийн хооронд нэмж яагаад тэгээд 413-аас дээш нь зарах юм бол бидний $40-оос 40 USD дээр буюу тэгээд тэрэн дээр чинь бас нэг шинтгэл байгаа тийм ээ. Тэгээд тэрнээсээ дээшээгээ зарах юм бол би ашигтай ажиллаж юм гэсэн үг шүү. Тэгэхээр энэ бол зөвхөн 4 сарын онцлог тийм ээ. Одоо тэгэхээр би та нарт юу гэж хэлсэн нэлээ? Ерөөсөн 12 сарын 8-нд одоо хамгийн сүүлийнхаа тооцох юм гэсэн. Тэгэхээр 12 сардаа би зарахгүй юу гэдгийг чинь би бас мэдэхгүй тийм ээ. Өмнө ямар шүү бодох юм. Айгуу одоо 11 сард өндөр хэлдэг хаад би тэр үед зарчмаагүй. Эсвэл заасан шиг ерөөс 24 он хүртэл бүлээн бий дараагийн онд дахиад үргэлжлүүлээд яваад байна гэсэн. За тэгэхээр энэ болгон зэрэг ингээд би ингээд тэгээд нөгөө биткойн болохоор яг л адилхан. За хэрвээ биткойн дээр ингээд хааруулах. Биткойн дараа танцрыг би 1-2 сар битгээгүү биш 2 сар явж чаддаг байж би 1 сар 2 сар 3 сар нэг 4 сар гэдэг 3 сар аваад явж байгаа. Тэгэхээр энэ миний биткойн үнэ 39-38-аас 42-600 төгрөг. Тэгээд яг өнөөдрийн байдлаар бол хараа энэ дэвтэр энэ $31 гэдэг нь артал дээр энэ график 44% гэдэг миний одоо авсан бол миний авснаас үнэн дээшээ явж байна. Би бол ашигтай явж байна гэсэн. Хэрвээ биткойн үн доошоо бочих юм бол энэ улаан болоод доошоо явчихдаг. Тэгэхээр энэ тэмдэглэснээ та нар хараад энэ дээр тэмдэглэснээ хараад бүртэл би ер нь яг биткойн аваад ашигтай явж гэнэ үү? Унцсан явж гэнэ гэдэг бүртэл харах юм шүү дээ. Тэгэхээр чинь хүн одоо шууд $40 гаргаад авах чинь бас аюул хэцүү. Тэгсэн дараад нэг $9, $10 тий $10 тооцоод авах бол сардаа нэг $10 авчих бас уг гайгүй гэж байгаа. Тий мэдээж юм. Би одоо энэ зүгээр заавч $10 гэж юм шүү дээ. Хин хамгийн боломжтой үнээрээ л аваарай гэсэн. За ингээд
нөгөө хуримтлал маань ингэж явж байна. Тэгэхээр энэ бол би зөвхөн өнөөдөр юуг нь тайлбарлаж өгч юм даа. Зөвхөн акт инвестор хэлээд өгч байна тийм ээ. За миний энэ нөгөө нэг бусад юмуд бол явж л байгаа. Одоо жишээлбэл BNB 6 сараар хатгалцсан явж илийн жохоо юм. За энэ нөгөө нэг Ethereum 2 гэдэг стейкинг байгаа тийм. Нөгөө 2 жилээр хийсэн. За тэр маань одоо энэ хардаа Ethereum 2 маань стейкинг хийстээр ингэж жохоо ороод яваа. Одоо нэг юм хардаа өдөр болсон жоохон ээж аваад. За энийг болохоор би танад хэлжсэн шүү дээ юу. Энийг бол тань дуустын нэрээ ягаад эрсдэлтэй 2 жил хадгалсан гэдэг чинь 2 жилийн дараа юу болох вэ гэдэг мэдэхгүй учраас энийг бол тань дуустын сонгоод тэгэр бид хэлжсэн юм аа анх хэлсэн энэ степ. Тэгээ яг хөө энэ би хаач гэдэг юм юу ч хэлэх юм дээ. Би тийм юм ч гэдэг юм. За энэ coin чинь одоо 2 жилийн дараа бид нэр үнийг ансаа Ethereum-ээр солино эсвэл тэр coin хэмжээг заана гэсэн үг шүү дээ. Энийг одоо харин 2 жилээр ерөөсөө авахгүйгээр өөрчлөхгүйгээр хийсэн ба. Гэтэ ямар ч байсан орохоо хувьд ороод заримдаа юм байгаа тий заримдаа мэдээж coin-уудын үнээс шалтгаалаад үнийн өөрчлөлт юм. За ингээд өнөөдрийнхээ бичлэгийг дуусгая. Тэгээд яг одоо ингээд дагаад тийм надтай зэрэгцээл хэдүүлээ сар болгоны $5 $10 coin ингээд аваад яваад бид нар жилийн эсрэг зөндөө coin тавьсан юм гэсэн. Тэгээд $5 одоо нэг хэдүүлээ сарын 5-аас $10 бол одоо эрсдэлтэй зүйлсэн билээ гэсэн нэг тийм амар одоо юу гэдэг тийм амар одоо Монгол шатахгүй гэсэн үг баг. Ямар ч гэсэн бид нар $5 $10 эрсдэл хийж чадна гэж одоо хэлж байгаа тийм ээ. Тэрнээс хэдэн саяар нь хэдэн зуун мянгаар нь хийгээд бас хэцүү шүү дээ. Эрсдэлтэй хэрэгжүүлж чинь. Тэгэхээр тэр энэ пухаа гээд одоо Ponzi сайт амар ихээр мөнгө оруулж исэн байгаа харин ингээд сар болгоно ингээд жижигэн төгөөд яваад их зүгээр байд юм аа гэдгийг ихэлээд байгаа. Гэхдээ миний өвгөн бол автомат камерыг гэсэн. За ингээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. Тэгээд дараагийн сард дахиад нөгөө 10-даа coin аваад 8-даа coin аваад яваад байна. За заавч акт инвест хийхгүйгээр өөрөө хэрвээ яг тэр өдрөө цалингаа бухаар авчаад иж болно. Гэхдээ ер нь хүний нөгөө сэтгэл санаа гэж чинь сэтгэл зүг гэдэг чинь сонин шүү дээ. Үнэн буунгахгүй очмоо санагдаад үнэн нэгсгээр одоо мөнгө харамлаад тий. Ингээд акт тавьчих юм бол харин нөгөө намайг нэг ажилтаа гүйж өгч аваад тавьсан баг учраас би тэр үнийг харж одоо юу шаналхгүй гэсэн байна. За ингээд цогийн мандагаараа би ингээд нэг өдрийн дараа боломжоор бичлэг хийгээд яваад байна. За ингээд бичлэгээ дуусгая.